Бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, би энэ хэлэлцээрийг бол зарчмын хувьд дэмжиж байгаа. За, манай Монгол улс экспортын хувьд бараг 93% нэг улсаас хамааралтай. За, цаашлаад бүр нэг бүтээгдэхүүнээс хамааралтай. Тэгээ энэ одоо хэлэлцээр хийгдсэнээр бидний хувьд бол одоо эдийн засгаа төрөлжүүлэх, шинэ төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ олон улсад гаргах, экспортлохын боломж нээгдэж байгаа гэж харж байгаа. За, эндээс ингээ харахад 367 төрлийн бүтээгдэхүүнийг бид нар экспортлох юм байна гэж харагдаж байгаа. За, бүр цаашлаад одоо мах, арьс шир, ноос ноолуур гэх мэтчилэн бүтээгдэхүүн дээр бол 10-аас 15% буурч байна. За, дахиад дээрээсээ томоохон үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжүүдийг бид нар хямдралтай үнээр авах юм байна. За, дээрэс нь энэ логистик стандартын хаалтууд болон энэ хүндрэлтэй нөхцөлтүүд бол буурах юм, багасах юм байна гэдэг ийм зүйлүүд харагдаж байгаа. Гэхдээ эдгээр зүйлүүд бол бүгдээрээ боломж. А бид нар энэ боломжийг ашиглаж чадахгүй бол энэ зүгээр л алдагдсан боломж болоод өнгөрнө. За, олон улсын түвшинд бол орчин цагийн дипломат харилцаа бол дан ганц одоо хоёр улсын хоорондох одоо уулзалтаар зогсохгүй цаашлаад эдийн засгийн харилцаа болсон. Одоо олон улсад бол шинэ цагийн дипломат харилцааг эдийн засгийн өгөөжөөр дүгнэдэг болсон. Тэгэхээр эдгээр боломжуудыг одоо үнэхээр бодит ажил хэрэг болгоход бол би Монгол улсын гадаад харилцааны яам цаашлаад тухайн улс орнуудад байгаа элчин сайдын яамнуудыг маш чухал үүрэгтэй гэж үзэж байгаа. За, дэлхийн улс орнууд бол өөрийнхөө элчин сайдын яамнуудыг эдийн засгийн томоохон бааз, хүч суурь болгож олон улсад экспортоо нэмэгдүүлэх, худалдаагаа нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг татах энэ чиглэл дээр ашигладаг. Энэ чиглэлээр одоо илүү KPI үнэлгээ өгч одоо тухайн албан хаагчдыг дүгнэдэг байгаа. За, бас сая энэ одоо нөгөө үндсэн чиглэл буюу 2025-аас 2030 оны үндсэн чиглэл дээр бас манай ажлын хэсгээс энэ гадаад харилцааны яам дээр бас ийм чиглэлээр дүгнэдэг болохоор оруулж ирсэн байгаа гэж харж байгаа. Тэгэхээр одоо миний асуух гээд байгаа гол зүйл юу вэ гэхээр манайд гадаад харилцааны яамныхан энэ 367 бүтээгдэхүүнүүдээсээ энэ таван оронд тэнд байгаа элчин сайдын яамнуудаараа дамжуулан энэ одоо бизнес эрхлэгч аж ахуйн нэгжүүдэд дэмжиж яаж энэ бүтээгдэхүүнээ тухайн улсуудад таниулах гэж байгаа юм бэ? Аль бүтээгдэхүүнүүдээр илүү тэр улсад орох гэж байгаа юм бэ? Яаж энэ харилцаануудыг нэмэгдүүлж, худалдааг нэмэгдүүлэх гэж байгаа ийм төлөвлөгөө гаргасан уу? За, хөдөө аж ахуйн яам болон юу гэдэг эдийн засгийн хөгжлийн яамнууд маань энд дотооддоо бүтээгдэхүүнээ бэлдээд байд юм байж, харин яаж энэ худалдааг нэмэгдүүлэх тал дээр гадаад харилцаа талдаа бид нар ямар ажлуудыг хийж байгаа вэ? Ямар төлөвлөгөө гаргасан бэ? Энийг мэдмээр нь ямар бүтээгдэхүүнүүдээр энэ улсуудыг одоо penetration хийх буюу анх байрших гэж байгаа вэ? За, Ж инquiry сайд хариулъя. Гадаад яам байна. Алга байна. За, энд гэрээ байгуулах нэг хэрэг, энэ боломжийг бүрэн ашиглах нь гол зорилт. За, энэ хүрээнд бид нар энэ худалдааг идэвхжүүлэлтийн олон арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлага үүснэ. Гадаад сурталчилгааны ажлыг нэлээн сайн хийнэ. Дипломат корпус эдийн засгийн төлөөлөгч нарыг нэлээн идэвхжүүлнэ. Бусад одоо гол чиглэсэн зах зээл дээр зориулсан үзэсгэлэн худалдаа, экспо сурталчилгааны таниулах ажлуудыг худалдаа үйлдвэрийн танхим болон дэргэдэх олон одоо салбарын холбоодуудтайгаа хамтарч зохион байгуулах энэ сурталчилгааны зах зээлд нэвтрэх энэ томоохон маркетингийн ажлыг бид өрнүүлэх шаардлага үүснэ. За, энэ түвшинд л ажиллана. Тэгээ энэ дээр бид нар гадаад харилцааны яам энэ бодлогын хүрээнд бүрэн дэмжиж хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. Гол ачааллыг бол манай хөдөө аж ахуйн яам хариуцна. Хөдөө аж ахуйн яам яагаад гэвэл энэ гарч байгаа нэг бүтээгдэхүүний 95%, 97% нь үндсэндээ хөдөө аж ахуйн гаралтай аж үйлдвэрлэлийн түүхий эд бүтээгдэхүүнүүд байгаа. За, тэн дээр тодорхой хэмжээний бол үзэсгэлэн худалдаа, экспо, сурталчилгааны бас зардлууд төсөв дээр нь сууж явдаг. Тэгэхээр энэ зохион байгуулалтын арга хэмжээн дээр л хөдөө аж ахуйн яам нэлээн идэвхтэй оролцох байхаа гэж бодож байна. За, Чинбатын Номин гишүүн нэмж тодруулъя. За, засгийн газрын тухай хуулиараа Монгол улсыг гадаадад төлөөлөх газар бол гадаад харилцааны яам. Миний гол тодорхойлж хэлээд байгаа зүйл бол бид нар гадаад харилцааны яам маань одоо гэрээ хэлэлцээр хийгдээд зогсдог биш, цаашлаад яаж эдийн засгийн өгөөжийг ерөөсөө үр дүн бол юугаар тодорхойлогдох вэ гэхээр Монгол улсынхаа иргэдэд ямар эдийн засгийн өгөөжийг энэ олон улсын хэлэлцээрээр дамжуулж бий болгож оруулж ирсэн бэ гэдэг л дүгнэлт штэ. Тэгэхээр уг нь энэ дээр одоо цаашдаа элчин сайдын яамнуудын ажлын үр дүн дээр оруулж ирж байгаа экспортын нийт хэмжээ. За, дээрэс нь хөрөнгө оруулалт, татсан хөрөнгө оруулалтын нийт хэмжээ гэх мэтчилэн ийм бодитой. Үр дүнгээр дүгнэдэг байх хэрэгтэй. Хөдөө аж ахуйн яам бол бүтээгдэхүүнээ бэлэн болгож болно. Олон улсын зах зээлд гаргаж таниулж борлуулна гэдэг чинь бэлэн болсон бүтээгдэхүүнийг хүмүүс шууд авна гэсэн зүйл биш шүү дээ. Тухайн улс орныхоо одоо байгууллагуудтай хамтарч ажиллана. Тухайн улс орондоо өөрийн улс орноо зөвөр таниулна. Цаашлаад тухайн бүтээгдэхүүнүүдээ зөв сонгож тухайн бүтээгдэхүүнээ зөв борлуулах асуудлууд гэсэн үг байхгүй. Тэгэхээр экспортыг нэмэгдүүлнэ гэдэг бол тусдаа. За, үг хэллээ. Санал нэг байна. За.